Амар минь дүү. Мэлмээ тунгалаг үлмээ бат лагшин амгалан үйлс өндрөө. Онцох тай. Би мэдээ чи хэл. Тэр юу вэ? 1001 шөнийн үлгэр 21-р хэсэг. Нуруугүй хүний үлгэр 7-р бүлэг. Өгүүлэх юм уу? Үсчин өвгөн лал шашинтныг эзэн халифт айлтхан өгүүлрэн. Миний ах нуруугүй хүн бүлгээ. Багдад хотын нэгэн баялаг гэрийн эзний байшингийн доо давхрыг хөлслөн сууж үйл ойж амьдрна. Нэгэн өдөр толгоо өргөж дээш үзвэл ургах саран мэд сайхан царайтай нэгэн эм байшингийн цонхны өмнө бууг үзэж оёхыг уумартан үдэш болтол нүд шилжилгүй ширтэн үзэж дотроо их л хүсв. Чингисээр 2-3 өдөр тэр эмийг ширтэн үзсэнд гэнэт тэр эм энэмсэглэн далд орсонд нэгэн шивгчин ирж өгүүлрэн. Манай хатан тусгаалan намайг явуулж чиний амрыг асуухын ялдам гуйсан нь энэ хідэн зах торгоор хатанд хідэн цам зойж өгнө гэж намайг явуулав. Гэсэнд миний ах яаран хүлээн авч мөн өдөр ойж дууссанд өглөөн шивгчин дахин ирж өгүүллээ. Миний хатан чиний амрыг ирж чамааг энэ шүн сайн хонвоо хэмээн асуув. Манай хатан чамааг сансаар нойргүй хонов хэмээн шар хоргоо өгч үүгээр хос 2 өмд ойж өгөх түн хэмээн өгөв. Үүнийг энэ өдөр заавал ойж дуусгах түн хэмээсэнд миний ах тэр хоргоог авч өгүүллээ. Чи миний төлөө хатны түмэн амгалан гэрж боол би хатны зарилгийг хичээнгүүлэн дагсугай хэмээн уламжлах түн гэж тэр хоргоогоор өмд эсгэж ортол байшингийн цонхонд тэр сайхан эм үзэгдэж элдвээр сэртэнтэн өдөөсөнд миний ах тэр эмийг тэсгэлгүй хүсэж өмдийг удалгүй ойж гүйцэнд шивгчин ирж өмдийг аваачвас тэр эмийг хүссээр нойргүй урван хөрвөн хонож өглөө болмогц эмийг хүлээн суухад шивгчин ирж манай эзэн чамайг дуудав гэсэнд миний ах тэсгэлгүй хайв. Шивгчин түүний цочсон байдлыг үзээд өгүүлжээ. Чи бүү айхтун чамд огт гин болохгүй. Манай хатан чамайг гэрийн эзэнтэй танилцуулах гин гэж дагуулan аваадсанд тэр сайхан эмийн ир төчнөөн торго өгч өвгээр надад цам зоёох дүн гэсэнд хүлээн авч хоол идэлгүй ойсоор 20 цам зойж өгвөл гэрийн эзэн хөлсийг асуусанд 20 дирхэм хэмээсэнд шивгчнийг дуудаж үүнд 20 дирхэм өгөх түн гэсэнд тэр эм мөнгө бүү авах түн хэмээн дохиогоор сэм нэвтрүүлсэнд миний ах мөнгө авахгүй хэмээн баас юм авч гараад 3 өдрийн эцэст сая ойж гүйцэнд шивгчин ирж шаардан аваадсанд гэрийн эзэн бас 5 дээлийг оёлуулж миний ахад зоримгоор мөнгө өгсүгэ гэхэд тэр им 90 араас битгий авах түн хэмээн догсонд миний ах би одоо авахгүй хэмээн тэдний үйл ойсоор мөрөн дөмсөх гидсэнд идэх юмгүй болж бачлагдан мэхлэгдээд өдий төдий зовлон үзсэн нь тэр гэрийн ир им 2 миний ахад шивгчнээ богтлон өгч дэр нийлэх шүн миний ахыг нэгэн тэрэм даваачиж чи энэ шүнийг энд хонвол маш сайн хэмээн үлдээж тэрмийн эзэнд ийм тийм хэмээн захиж явсанд тэр хүн шун дунд миний ахын өмнө очиж энэ муу өхөр тэрэм эргүүлэхгүй дэмий зогсох нь юу вэ? Үзвэл энэ үхэр идэх уух баах шахаас өөр ажилгүй байна юм хэмээн миний ахыг тэремд оруулж ташуурдан данцсанд өөхлөн гаславч огт ажирахгүй энэ муу өхөр юу болов хэмээн нүүр нүдгүй жанчих тул арга буюу термийг эргүүлэн гурил татсаар хонвоо. Өглөө болсонд гэрийн эзэн ирж миний ахыг үзээд үг дуугүй явсанд шивгчин ирж би чиний төлөө их өрөвдөн гэвэл миний ах жанчуулан зовсондоо үг хэлж чадахгүй болж дэмээл зогсоход тэрэмчин ирж тавьсанд гэртээ гартал урд өдөр холбох бичих хийсэн бичээч ирж өгүүллээ. Чиний насан худаг урцаг болтугай. Үдшээс өглөө болтол янаглан амарглаж жаргалдан цэнгэлцсэн хүний царай ийм байдаг аж гэсэнд аяа 1000 давхар малгайт минь юуны жаргалын царайг нь би энэ шүн өхөр орлож термийн чулуу эргүүлв хэмээн тэр шүний явдлыг тойчин хэлбэл та хоёрын одон гариг нийлэхгүй байжээ. Би чиний бичгийг засаж өгье
Гисэнд бас арга буюу юу байна хэмээн амжирах ажил ирд суутал гэнэт тэр шивгчин ирж манай хатан чамайг дуудана гэвэл явтгай. Чиний хатан бид хоёрт одоо хэлэлцэх хэрэг байхгүй хэмээн хэлж овуулсанд тэр хатан цонхны өмнө ирж янаг минь чи бид хоёр уулзах хэрэггүй болсон билээ хэмээн өөхлөн дуудаж тэр тэрэмд гарсан хэрэг надад огт холбогдолгүй хэмээн тангарглан амалдлаа. Миний ах түүний уран сайхан үгэнд автагдаж тэсгэлгүй баярлсанд шивгчин ирж өгүүллээ. Миний хатны захих үг гэрийн эзэн энэ шүн айлд хонохтул чи манай гэрт очиж нэгэн шүн жарган унтнуу хэмээн үдэш болсонд бас ирж миний ахыг дагуулan оруулсанд гэрийн эзний эм зоримгаар янаг минь би чамайг тэсгэлгүй хүсэн мөрөөдөв гэсэнд миний ах баярлаж юуны урд намайг өтөр нэг сайн үнсэх түн хэмээн хэлж барахын өмнө тэр гэрийн эзэн нуугдсан газраас яаран гарч би чамайг цагдан сэргээлхийн дарга тушаахаас найшсаалахгүй хэмээн шуугилдахад миний ах хичнээн гуйвч үгийг огт авахгүй. Шууд вали түшмэл тушаав. Вали түшмэл миний ахыг ташуурдан жанчиж тэмээн дунуулан зах зээлийн газар хисүүлснийг олон хүн үзээд бусдын дотоод гэрт тулгаагаар орхисныг цээрлүүлэх ял энэ буюу хэмээн хэлэлцв. Тэндээс миний ах ял эдэлж хотоос хөөгдөн гараад хааш очихыг үл мэдэн дэмийл гайхан явтал би өрөвдөн зовж гэртээ дагуулan аваачиж идүүгээ хүртэл тижээсээр буй химээсэнд халиф эзэн их л инээж цөөн хүүхд минь сайн химэн намайг явтугай гэж шан өгсөнд би бусад ах нарын явдлыг хэлж дуусгаснаас чамаас юм авахгүй чи харин намайг олон хүүхдээ гэж бүү сан гэв. Энэ үсчин өвгөн бас юу хэлхийг дараа бүлэгт үтсвэ. Газрын гаваас подкаст 8 дугаар бүлэг. Өгүүлэх хийнү. Өсчин өвгөн өгүүлрэн. Лал эзэн халифт айлтхан өгүүлрэн. Миний 2 дугаар ах салга хүн бүлгээ нэр Бак гин. Нэгэн өдөр зээлийн газар явтал нэгэн эмгэн уулзаж өгүүлрэн. Чи төр зогсох тун надад нэгэн хэрэг буй. Хэрв чиний санаанд нийцэхгүй бол надад нүүр шагнаж тэр хэргийг бид хүлээн авч ажаам уу? Гэсэнд эрхмийн сургаалыг хүснэ гэсэнд эмгэн өгүүлжээ. Урсгал устай, анхлан мөнөртэй цэцэрлэг, үзэгслэн цайхан байшинг ямар гин? Жемс дарс болоод өглөө болтол амаргалалд нь тэвэрлдэх сайхан хүний үзэгслэн царайг ямар гин? Миний үгийг дагвал чи ад биш сайныг үзнэ гэсэнд миний ах асуужээ. Өчнөн олон хүний дотроос ганц намайг сонгох нь юу вэ? Намайг ямар хэмээн сонгоно гэж асуусанд эмгэн хэлжээ. Чи дэмий олон үг бүү асуугтун харин дуун үгүй намайг даг хэмээн миний ахыг дагуулсанд нэгэн сайхан ордон харшийн дотор оруулж сайхан танхимд суулгасанд олон эмс угтан ёсолж зэрэгцэн суудал гинэд их чимээ гарч олон шивгчин эмс 15-ны саран мэд нэгэн гоо сайхан охиныг танхимд өдөртөн оруулсанд охин миний ахаас асуужээ. Аллах чамайг өргөмжүүлтүгэ. Чамд сайн юм бий юу? Гэсэнд авхаа минь миний сайн цөм надад буй гэсэнд охин олон шивгчин тушаад ширээ засуулаад зүйл бүрийн сайхан эдэн ундааныг авчирв. Хурим идэж барсанд 10 сайхан шивгчин гартаа хуур барьж дуу хөгжим өргөсөнд миний ах тэсгэлгүй баярлаж охины гараа сундгыг тосон авч хидэн удаа уусанд охин миний ахын шилэн хүзүүг нэгэн удаа алгадаж олон шивгчэнд зэргээр алгадах тун хэмээсэнд олон шивгчин алгадан алгацаар муужруулан унгав. Тэндээс миний ах босон гадагш гарсугаа хэмээтэл эмгэн хойноос гүйцэн ирж өгүүлжээ. Чи төр тэсвэрлэн хүлээдүгэ хэмээсэнд би шилэн хүзүүгээ алгадуулсаар муужран онов. Одоо бас хэдий болтол хүлээ гэсэнд эмгэн ятхан өгүүлрэн. Чи охиныг согтохыг баахан хүлээгтэн. Тэр цаг чиний хэрэг лав бүтнэ гэсэнд миний ах игж урд суусан газартаа дахин суусанд
Тэр охин миний ахын биеийг үнэртнээр утуулж нүүрд тэргүүлэгч цэцгийн ус шүршүүлж үг хүлжээ. Аллах чамайг тэтгэдэггүй. Чи миний гэрт орж миний үгийг дагав. Урд миний үг зөрчигсөд цөм хөөгдөн зайлагдах тул гагцгүй хүлцэнгүй нь хүссэндээ хүрнэ гэсэнд миний ах үг хүлжээ. Авхаа минь би чиний боол бөгөөд чиний гарт химээсэнд охин өгүүллээ. Би наадам найргаан дуртай хүн бүлгээ. Миний үгийг дагсаж цөм хүсснээ олно. Химэн нэгэн шивгчин тушаан өгүүлрэн. Чи энэ ноёноо дагуулan аваачиж заслын зүйлийг бэлтгэн дахин миний өмнө хүргэж ирэхтэн химээс нь тэр шивгчин миний ахын хөмсгийг будаж сахлыг ширхэхээр зулгаасанд миний ах охиныг ихэд хүсэх тул тэсвэрлэн хүлцэж нүүр хөмсгийг будуулан сахалгүй болж танхим дахин орсонд охин анхан цочтол гидрэг унаж инээн өгүүллээ. Аяа, эзэн минь, би чиний энэ сайхан царайд автагдан дагав. Чи идүүгээ бүжиглэхтэн химэн гуйсанд босож дэвгцэн бүжиглвээс охин миний ахыг олбог дээр цоглон наадсанд олон шивгчин хамттай хүчтэй жүрж нэмбэг тэргүүтнээр цоглон дийлцэнд муужран өнөө. Төдий эмгэн дахин өгүүлрэн. Одоо чиний хүсэл ханах цаг ойртов. Жанчигдах зовлон нэгэн үүгээр өнгөрөв. Одоо бас нэгэн зүйл үлдсэн нь охин согтвол өмд цамцыг тайчиж бүр нүцгэн болсон тэр цагт сая бусдын хүслийг дагна. Чи тэр цагт охины үгийг дагаж нүцгэлээд өнөөгийг босдол үлдэн хөөвөөс охин чамайг дагна. Өтөр түргэн нүцгэлэхтэн гэсэнд миний ах хувцас тайлж чармаа нүцгэн болсонд охин хувцаа тайлж чамд хүсэл буй ахвал намайг дагтугай хэмээн зүгтаан гүйсэнд миний ах охины хойноос гүйсээр нэгэн байшингаас нэгэн байшин дамжин орж гүйтэл охин нэгэн харанхуй газар орсонд миний ах хойноос хөөнгүйж нэмхэн газар гიშгсэнд гэнэт байшингийн шал цөмөрч элдвэрчний зээлийн дунд унсанд олон элдвэрчин арьсчин нэгэн чармаа нүцгэн сахал хөмсөггүй улаан нүртэй хүн унсныг үзэн хашгиран шуугилдаад алга ташицхан бас ширээр жанчин унгааж илжгэн даачаад баали түшмэлд хүрэгвэл түшмэл асуурам. Энэ ямар хүн хаанаас гарав гэсэнд олон элдвэрчин энэ хүн визир сайдын гэрээс манай зээлийн газарт онов гэсэнд вали түшмэл энэ хүний хүзүүг 100 ташуурдан жанчиж Багдадаас хөөж зайлуулах тун химэн тушаасанд би хотоос гарч ах юугаа гүйцээд сэмхэн хотод оруулж идүүгээ хүртэл тижээн бөөн миний сэтгэл ууд мэгэлэр хийлжээ. 21-р хэсэг төгсөв. Онсогтай. Би мэдээ. Чи хэл. Тэр юу вэ? Тэр бол хэл. YouTube дээр Газрын гаваас подкастыг үзэж бас сонслоо. 1001 шөнийн үлгэр таалагдсан бол сэтгэлдээ үлдээгээрэй. Цаашид юу болох вэ? 3 дугаар ахыг ярих болов? 4 дугаар ахыг ярих болов? 5 дугаар ахыг ярих юм болов? 6 дугаар ахыг яах юм бол? Сувгийг маань дэмжиж subscribe тавьчаад дарахтал хангалттай. Маргааш мандах наран мэд сэтгэл тань гийж амьдралыг танд бүх мөрөөдөл наран мэд тод биелэх болтугай.